жоохон шашлж. Эхэлсэн мө тий? Аа. За. За. Live орж ирж гин үү? За, хараа. Тэр эхлэх байна уу? Start live гэж ярьсан. Саран төвийн хэмнээ. Аа, ороод ирсэн байна. За, жоохон хүн орж ирэхээр Нөгөө халдаг харин зэрэг л маань байсан. мэдээлэлээ оруулъя. За, орсон байна. Одоо орж ирж. За, За, чараа би нэг юм аваад. За хүмүүсээ гинтийн хямдрал зарлж байна. За, хүн орж ирж байна. За хүмүүсээ гинтийн хямдрал зарлж байна. Ямар удаан юм бэ? За манай хямдралыг хүлээдэг бүсгүүчүүд ээ. Гинт хямдрал зарлж шүү манай. За жоохон хүмүүс орж ирэхээр бид нэр танилцуулга хийх болно. За. За хүмүүсээ ороод ирээрээ. За төрдөө хүмүүс орж иртэл удахгүй танилцуулга эхэлнэ. Орж ирж байгаа хүмүүс маань бас видеого шеэрлээд явал сайн ба шүү. Бэлэгтэй хямдрал та. Гэнтийн хямдрал. Төлгөөнөө сайн уу гинэ. Мөнх эрдэнэ. Эрхэс танилцуулга одоо хийлээ. Удахгүй. За танилцуулга эхлэх үү? Хүмүүс орж ирж байна уу? Одоо дүн орж ирж л байна. За эхлэх үү? За эхлэх үү? За тэг. За манай бүтээгдэхүүнийг хямдралыг хүлээдэг бүсгүүчүүд олон байдаг. Бид нар 2 жилийн ой хүрээндээ гэнтийн хямдралыг зарлж байна. За одоо та бүхэндээ одоо танилцуулгыг хүргэе гэж бодож байна. За манай Wonderful Life гэдэг бүгд найрамдах Солонгос улсын албан ёсны одоо компани Монголд холбоосон төлөөлөгчийн газар болох энэ компани бол Shangri-La Mall офис болон худалдаа үйлчилгээ явуулдаг. За манай үзэж байгаа хүмүүс маань бол бас магадгүй манай пэйжд бол лайк дарж нэгдсэн. За бас цаг тухайд мэдээллүүдийг аваад явж исэн баха гэж бодож байна. За Wonderful Life гэдэг компани бол бүгд найрамдах Солонгос улстай бол хэдийнэ одоо хэрэглэгч, үйлчлүүлэгчтэй болсон юм үйлчлүүлэгчтэй болж амжсан гоо сайхны компани гэдэг. За энэхүү компани маань олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүд бол бас Монголд орж ирэн худалдаалагддаг байгаа. За үүний нэг нь бол Benemont гэдэг энэ брэнд байгаа. За манай үзэгчид бол манай пэйж хуудасаараас харж исэн баг. Ялангуяа манай урлаг соёлын одод бол манай Benemont гэсэн энэ брендийн бүтээгдэхүүнийг бол нэлээд сонгож хэрэгэлдэг байгаа. За үүний учир нь бол мэдээж урлаг соёлын одод бол олонний өмнө байнгын нийлүүлдэг, үргэлж одоо гоё сайхан байдлаа хадгалж, гоо сайхнаа залуу хэвээр нь хадгалж авч үлдэх шаардлагатай ийм ажил мэргэжилтэй хүмүүс байдаг. Тэгвэл одоо мэдээж энгийн ажил хэрэг эрхэлж байгаа охид бүсгүүчүүд, эмэгтэйчүүд та бүхэн ч гэсэндээ заавал олонний танил гэлтгүү мэдээж залуу сайхан байдлаа болвол ямар ч эмэгтэй хүн байнга хадгалж үлдэхийг хүсдэг шүү дээ. Тэгэхээр манай Benemont брэнд бол Монголд албан ёсоор орж ирээд 2 жилийн нүрийг бол үзэж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол олон хэрэглэгчтэй болж амжсан юм бас брэнд бүтээгдэхүүн байгаа. За брэнд бүтээгдэхүүн гэж нэрлэж байгаагийн хувьд яг юуг амлаж хэлж чадах вэ гэхээр брэнд бүтээгдэхүүн бол тав баглаа боодлоосоо ихсүүлээд бол хүнд үйлчилж байгаа үйлчилгээ, орц найрлага гэх зэрэг бүх зүйл нь бол хүний яг хэрэгцээ шаардлага бүрэн дүрэн хангаж чадсан аюулгүй. За мөн сүүлийн үед бол ялангуяа дэлхийн нийтээрээ гоо сайхны чиг хандлага ч гэсэндээ 100% одоо байгалийн гаралтай, ургамлын гаралтай гэдэг ийм бүтээгдэхүүнүүдийг бол сонгож хэрэглэдэг болсон байгаа. За яг ийм бүх шаардлагуудыг бол манай Benemont брендийн гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь бол цогцоороо хадгалж чадсан байдаг. За ялангуяа газар дундын тэнгисийн Кристи Марин гэдэг юм ургамлдаг энэ зүйлийг бол манай энэ Benemont-ийн бол бүх бүтээгдэхүүнүүд дотроо агуулсан байдгаар бас давуу талтай байгаа. За 28 өдрийн эрчимтэй одоо цайруулах, арсыг чангаруулах юм үйлчилгээтэй ампул бол байдаг. За энийг бол манай үзэгчид ярьсан магадгүй мэдээллийг авч ирсэн бах, авч чадаагүй үзэгчидтэй бол хэлэхэд энэ 28 өдрийн одоо 28 өдрийн дотор таны арсыг бол ерөөсөө ямар ч асуудалтай байсан энэ бол таны тэр арсны асуудлыг бүрэн шийдэж өгөх чадвартай юм ампул бүтээгдэхүүн байгаа. За энэ ямар онцлог найрлага давуу талтай юм бэ гэхээр энэ бол мэдээж байгалийн гаралтай юм бүтээгдэхүүн. За хамгийн гол нь арсыг чангаруулад өргөдөг. За охид бүсгүүчүүд маань бол арсаа байнга чанга өргөсөн байдалтай зөв бие лайн хэлбэртэй байлгахыг бол хүсдэг. За үүнийхээ төлөөч бас гоо сайхан золиос хэрэгтэй гэдэг шиг за янз бүрийн аргуудыг хэрэгэлдэг. За мөн гоо сайхны мэс ажилбарт орхон ч гэсэндээ их байдаг шүү дээ. Тэгэхээр одоо бол гоо сайхны мэсгүүгээр одоо гоо сайхны аврыг гэдэг юм уриатай дэлхийн нийтийн хандлага ч гэсэнд бол тийм болсон ба. За үүний нэг тод жишээ бол манай Бенемонтын одоо та бүхэн санал болгож байгаа 28 өдрийн ампулын бүтээгдэхүүн байгаа. За энэ нь юугаар онцлог давуу талтай вэ гэхээр 28 өдрийн туршид одоо дотор бол би түрүү хэлсэн таны арьсны асуудлыг шийдэж өгөх болно. За 28 өдрийн ампул гэж нэрлэдэг байгаа нь энэ нь бол дотроо 28 ширхэгтэй ийм ампул бүтээгдэхүүн байгаа. За энэ ампул бүтээгдэхүүн дотор бол маш олон төрлийн орц найрлагууд орсон. За байгалийн гаралтай бүтээгдэхүүн байна. За арьсыг мөнгөлж, цайруулж одоо за мөн таны арьсанд хэрвээ ямар нэгэн батг гардаг ч юм уу, өрөвсөлтэй байдаг ч юм уу, ийм асуудлууд байх юм бол энэ жижигхэн зүйл дотор агуулгадж байгаа маш хүчтэй нэгдлүүд маань таны арьсыг бол тэр асуудлуудыг бүгдийг шийдэж өгөх чадвартай гэсэн. За би одоо та бүхэндээ бас задлаад яаж хэрэглэдгийг харуулъя гэж бодож байна. За энд бол Бенемонтын 28 өдрийн ампулын нэг ширхэг байна. За мэдээж эдгээр нь бол бүгд лацлан бутаар ийм зүйлүүд байдаг. За та хэрэглэх үедээ л энийг задлана гэсэн үг. За төр байж байгаа үний мэдээллийг нэг явуулж байгаа. Одоо бид нэр гэрээсээ гарч чадахгүй гэж байгаа хүмүүс дээр би утасны дугаар дээр тавьсан байгаа. Энэ утасны дугаараар үнэгүй хүргэж авч явна болно. За үнийн мэдээллийг дундуур нь өгөөд тий. Үнийн мэдээллийг бол эхлээд хүндэт байхаа ялцчгүй. За 28 өдрийн энэ ампул маань бол хуучин бол 480 мянган төгрөгөөр худалдаалагддаг. Яг манай худалдаалагдж байгаа үн байгаа. За бид нар бол ерөөсөө эхний 20 худалдаа авагчид онцгой хямдралыг буюу 50% хямдралыг зарлахаар шийдсэн байна. За энэ нь ямар онцлогтой вэ гэхээр бид бол цаг хугацаа заахгүй байгаа. Та тэгтээ мэдээж яаран үйлчлүүлэх юм бол эхний 20 хүн дотроо багтаад 50% хямдралтай үнээр эдгээр бүх бүтээгдэхүүнүүдээс дуртайгаа сонгоод авч болно. Нэг бол та багцаар нь ч гэсэн худалдаад авах боломжтой. За би нэг хүчин танилцуулахад энэ бол 480 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За 28 өдрийн туршид хэрэглэнэ гэж байгаа хэдий ч та нэг ампулыг бол 2-оос 3 удаа хуваагаад хэрэглэх боломжтой байдаг. Таны арьс одоо хэр их асуудалтай, хэр их одоо анхаарал халамж шаардгаа гэдгээс шалтгаалаад та нэг ампулыг нэг өдөр хэрэглэсэн болно, нэг ампулыг 2-оос 3 удаа хуваагаад ч 2-оос 3 өдөр хэрэглэж болно. Тэгэхээр энэ 28 өдрийн ампул маань дор хаяад сар гарангийн хэрэглээ байгаа. За сар гарангийн хэрэглээ маань ингээ 240 мянган төгрөг болж хямдарсан байна. За мөн серум байгаа. Манай Бенемонти серумыг бол охид бүсгүүчүүд маань нэлээд бас айгүй сайн мэддэг болсон байгаа. За манай нөгөө эрс төр суур амьсгалтай Монгол орны тухайд чинь бас тохирох бүтээгдэхүүн олж хэрэглэхэд айгүй хэцүү байдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ бүтээгдэхүүн бол серум маань одоо таны тэр нөгөө өдрийн туршид ядарсан, альжаасан, за мөн будаг тогтохгүй байгаа, ядраад байгаа тэр арьсагтанд өнгөлөг тойлгор чиглэг байх үүднээс энэ серумыг та бүхэн цацаж хэрэглэж болно. За серумын хувьд бол дотроо юм хоёр ширхгээр бол савлагдсан байдаг. За тэгэхээр та бүхэн бас салгаад аваад хэрэглэж болно. За серум нь 50 мг-тай юм хоёр юм савлгаатай байгаа. За үнийн хувьд бол хоёр ширхэг нь бол 400 мянган төгрөг гэсэн үг. Тэгэхээр одоо 50% хямдралаар та энэ хоёр ширхэг бүтээгдэхүүнийг 200 мянган төгрөг худалдах боломжтой. За магадгүй та өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад таарах тохирох үгүйгээ мэдхийг хүсэж байгаа юм бол бас нэг юм бүтээгдэхүүнийг ч гэсэн худалдаад авч болно. Энэ бол ердөө 100 мянган төгрөг болсон байгаа гэсэн үг. За цацаж хэрэглэхэд бол та бүхэн бас манай дуучин Сарандагчийн хийсэн лайв бичлэгээс бас харсан баг. Хэрэглэхэд бол маш юм таатай. Манай бүтээгдэхүүн бол бүгд одоо юм сав баглаа бодлын хувьд ч тэр авч явхад авсаархан. За ерөөсөө эмэгтэйчүүдийн маань цүнхэнд өдөр тутам байнга явж байхад бол маш их тохиромжтой юм бүтээгдэхүүнүүд байгаа. Та өдөр одоо оройн аль цагт ч бас энэ бүтээгдэхүүнээ хэрэглэж болно. За амплаа төрчөөд та сэрэг маццах юм бол өглөө босоод ирэхэд нөгөө ядраагүй юм шиг байдаг арьстай. За мөн одоо өглөө босоод нүүрээ будахад шингдэггүй байдал гих мэтчлэн энэ бүх зүйлүүдийг бол шийдэх боломжтой гэсэн. За би бол цацаж харуулъя гэж бодож байна. За энэ бүтээгдэхүүний хувьд бол 50 мг гэж байгаа ч гэсэн бол айгу удаан хэрэглэгддэг байгаа. За дараагийн нэг онцлог бүтээгдэхүүн маань бол нарны тос байна. За нарны тосыг бол охид эмэгтэйчүүд маань өвөл зөнгөө хэрэгэлдэг болсон гэдгийг бол мэдж байгаа. За яагаад вэ гэхээр өвлийн улиралд ч гэсэндээ нарны нөгөө мод үйлчлэл маань байж л байдаг. Учираас одоо өвөл зөнгүй жилийн 4 улиралд бол энэ нарны тосыг хэрэглэж явах юм шаардлагатай. За мэдээж гадуур бол олон төрлийн юм нарны тосууд худалдаалагдаж байгаа л да. Тэр гол нь юу сонгож нарны тосоо худалдаж авахдаа хэрэгтэй байдаг юм бэ гэхээр за нарны тосны тухайд бол энэ SPF гэдэг энэ үзүүлэлт байдаг. Энийг бол охид бүсгүүчүүд маань мэднэ. За SPF дийлэнхтэй гадуур худалдаалагдаж байгаа бүтээгдэхүүн маань 30 нэмэгтэй байдаг. За зарим нь бол 20 нэмэгтэй ч байдаг. А гэтэл манай энэ Бенемонтын нарны тос маань болохоор SPF 50 буюу Таныг одоо энэ нарнаас хамгаалах хүчин чадал маш өндөр сайн гэсэн. Таны нүрийг зөвхөн нарнаас төдийгүй нарны хэд ягаан хор туяанаас гадна за бас будагны одоо энэ янз бүрийн үзүүлдэг таны арьсанд үзүүлж байгаа хор нөлөөг бол энэ бол сайн хамгаалж чадна гэсэн. За мөн бас нэг нарны тас үзүүлдэг нь PA гэдэг ийм үзүүлэлт байгаа. Энэ PA бол дийлэнх бас нарны тасуудад 2 байдаг. За бүр сайн нарны тасуудад бол 3 нэмэх гэж байдаг. Гэтэл манай Бенемонтийн энэ бүтээгдэхүүн маань бол бүр 4 нэмэгтэй гэхээр ялгаатай. За тэгэхээр та хаач байхгүй хямд үнээрээс нь Бенемонтийн нарны тасаа авч болно. За одоо яг хямдраагүй нь бол 94,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. За харин эхний 20 худалдаа авагч нартаа бид нар 50% хямдралыг зарлаад ердөө 47,000 төгрөгөөр таас энэ нарны тасыг худалдаад авчиж болно. Нарны тасны тухайд бол за мөн 45 мг-аар савлагдсан. Хэрэглэхэд бол маш хялбар, аваад явхад ч гэсэндээ авсархан, нүг үзэмжтэй, сав бодлоо бодолтой гэдгээрээ ч гэсэн давуу талтай. За шингэлт бол маш хурдан. Нарны тоснуудыг ихэнх охид эмэгтэйчүүд маань бол түрхэхээр нарны тос маш удаан шингэдэг. Удаан шингээд зунгаарлцсан юм шиг мэдрэмж төрүүлээд арьсан дээр тогтоод байгаад байдаг. Гэтэл манай Бенемонтийн нарны тос бол маш гоё юм сэнгэнсэн үнэртэй, дээрээс нь аюу хурдан шингэн. Та одоо харж байгаа би сая гаран дээрээ түрхсэн тий. Тэгэхээр ердөөсөө ингэж цайрч дарааж ч юм ерөөсөө үлдэхгүй гэдгээрээ давуу талтай. Маш хурдан арьсан шингэж өгдөг учраас та бүхэн өглөө яарад нүүр будалтаа хийхдээ нөгөө тосоо шингэхийг хүлээх бол шаардлага болчихж байгаа гэсэн. За тэгээ үнийн хувьд ч гэсэндээ ер нь гадар худалдаалагдж байгаа тоснуудтай ижил төрлийн ойролцоо үнэтэй мөртлөө ийм илүү сайн чанартай энэ Бенемонтийн бүтээгдэхүүнийг таас их сонгоод үзэхэд илүүтэхгүй байхаа гэж бодож байна. За энэ бол 47,000 төгрөг худалдаалагдж байна. За нөгөө энэ олон сайхан бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх явцад хамгийн гол зүйл бол мэдээж өглөө орой нүүр цэвэрлэгээ байгаа. За нүүр цэвэрлэгээгээ одоо яаж хийх вэ? Арьс арчилгаагаа яаж хийх вэ гэдэг бол мэдээж охид бүсгүүчүүд маань маш олон төрлийн мэдээллүүд дунд байдаг учраас тэр зүйлүүдийг бол бас хүлээж авдаг байх. За харин манай Бенемонтийн бүтээгдэхүүн тэр таны хүлээж аваад байгаа сонсоод байгаа мэдээллүүд дундаас бас олон санал болгож байгаа бүтээгдэхүүнүүдээс юугаараа ялгаатай юм бэ гэхээр энэ бол нунтаг. Ер нь бол баг Монголд ийм нунтаг ийм нүүр цэвэрлэгч хөөс худалдаалагддаг байхаа гэж бодож байна. За гэтэл нөгөө манай Бенемонтийн нарны тос нүүр цэвэрлэгч маань нунтаг гэдгээрээ давуу талтай. Тэгэхээр нунтаг гэдэг маань юу вэ гэхээр хэрэглэхэд ч гэсэндээ нөгөө хэрэглээний хувьд бол их хэмнэлттэй гэсэн үг. Та ерөөсөө гараа жоохон баг зэрэг угаахтаа чийгшүүллээ оройд. За чийгшүүлээд чийгшүүлсэн гаран дээрээ энэ нунтаг энэ Бенемонтийнхоо нүүр цэвэрлэгчээс ингээд аваад хэрэглэж болно. За энэ дуусчих шүү. Энийг татлаад харуулъя. За тэгэхээр яг ийм нунтаг юм байгаа. Ийм ширхэгтэй юм нунтаг. Тэгээд энэ маш бага хэрэглэгддэг. За манай бүтээгдэхүүнийг бас жүжигчин анхны бас хэрэглэж танилцуулсан, бас байнга хэрэглэдэг гэдгийг илэрхийлж бас манай бүсгүүчүүдэд лайв хийж харуулсан байгаа. Тэгэхээр анхны мем бичлэг дээрээс та бүхэн бас харж болно. Нүүр цэвэрлэгээнд энэ бүтээгдэхүүнийг яаж хэрэглэх вэ гэр. За энэ бол ерөөсөө нөгөө батгатай өрөвсөлтэй арьсыг бол маш сайн ингээд тайвшруулж өгдөг. Ерөөсөө арьс маань бас бидний яг өдөр тутам стресс ядаргаатай байдаг шиг өдөр тутмын ядардаг шиг бидний арьс бол яг адилхан тавьж ядарч тийм юм. Тэр алжаал ядаргааг нь тайлж шаардлагатай шим тэжээ, шаардлагатай тос, шаардлагатай витаминыг нь өгөх юм бол арьс бол залуу байдаг. Өнгөлөг толгор байдлаа. Тэсээ тэр цаасыг аваад өгч. Өнгөлөг толгор байдлаа бол байнга хадгалж ирдэг гэсэн үг. За гэтэл нөгөө тэр хэрэгцээ шаардлагатай зүйлүүдийг бид нэр өгч чадахгүй, цэвэрлэгээгээ сайн хийж чадахгүйгээс болоод арьс маань хурдан өнгөө алдаж, ядарч, бундаж хөгшөрдөг. За тэгэхээр цэвэрлэгээгээ сайн хийчих юм бол ерөөсөө таны арьс бол үргэлжийн өнгөлөг тоолгоор за ямар ч одоо энэ сайн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэсэн бол арьст нь бүрэн одоо хүлээж авах чадвартай байна гэсэн. За тэгэхээр энэ нунтаг хэлбэртэй энэ нүүр цэвэрлэгчийн маань хувьд бол хямдраагүй үн нь бол 80,000 төгрөгөөр худалдаалагддаг байгаа. За нэг ширхэг нь бол 80,000 төгрөг гэсэн. За одоо харин бид нэр онцгой хямдрал зарлаад эхний 20 худалдаа авагчтай бол 40,000 төгрөгөөр бас болгож хямдруулсан байгаа. За тэгэхээр мэдээж эндгээр маань бол ингээд багц бүтээгдэхүүн байгаа гэсэн үг л дээ. За хэрвээ та бүхэн сонирхох юм бол бас ширхгээр нь худалдаад авч болно. За хэрвээ та багцаар нь худалдаж авах хүсвэл 28 өдрийн нөгөө ампл бүтээгдэхүүн байна. За мөн 2 ширхгээр савлагцын серум маань байна. За мөн 1 ширхэг одоо энэ Бенемонтийн нүүр цэвэрлэгч шингэн байна. За энэний дараагаар бол нөгөө нөгөө нарны тос маань. Ингээд эдгээр бүтээгдэхүүнүүд маань хямдраагүй үед бол 1 сая 54 мянган төгрөгөөр худалдаалагддаг юм аа. За харин одоо яг ийм цаг мөчөөс эхлээд та бүхэн амжиж өгүүлжлүүлээд эхний 20 худалдаа авч багтаж чадах юм бол энэхүү бүтээгдэхүүнүүд маань багцаараа 527 мянган төгрөг худалдаалагдаж байгаа. За тэгэхээр энэхүү алдаж болохгүй алтан боломжийг ашиглаад за магадгүй одоо шинэ жил болж байна. Охид эмэгтэйчүүдээ баярлуулъя, ээжигээ эхнэрээ баярлуулъя гэсэн залуучууд байх юм бол за магадгүй шинэ жилээр өөрөө өөртөө бэлэг барьж бүтэн жилийн туршид ажилласан алжаал ядаргаагаа тайлаад өөрөө өөртөө бас хөрөнгө оруулалт хийя гэж бодож байгаа эмэгтэйчүүд байх юм бол Бенемонт бол таны үнэхээр шилдэг сайн сонголт байж чадна гэж бол бид нэр амлаж хэлж чадах байна. Яагаад тэгэхээр бол олон одоо хэрэглэгч үйлчлүүлэгч бид нарт ханддаг. Бид нар бол бүтээгдэхүүнүүдээ хэрэглүүлж үзээд авах боломжийг бас олгодог давуу талтай. Юу гэхээр та бүхэн бас манай офис дээр хүрэлцэж ирээд та бүхэн манай энэ бүтээгдэхүүнүүдээс аль альнаас нь хэрэглэж үзээд үр дүнгийг бас эхний байдлаар мэдрээд худалдаа авалт хийх боломжтой. Мэдээж гоо сайхны бүтээгдэхүүнийг өөртөө таарах таарахгүйг бол мэдхэд хэцүү байдаг шүү дээ. Заавал худалдаж аваад нөгөө их мөнгөөр худалдаж авсны дараа хэрэглээд үздэг. Таарахгүй байвал одоо хэрэглэхгүй байхаас өөр аргагүй болдог. Тэгэхээр энэ бүхнээс чинь урьдчилан сэргийлээд бид нар бол хамгийн гол нь хэрэглэгч үйлчлүүлэгч нартай бол тэртээ тэргүй манай энэ бүтээгдэхүүн маш сайн бүтээгдэхүүн байгаа учраас хэрэглэж үзээд авахыг санал болгодог. Энийгээрээ бид нар давуу талтай. Та бүхэн одоо комментээр ч юм уу ер нь манай пэйжээр ингээд ороод харах юм бол манай хаяг утасны дугаар дэлгэрэнгүй мэдээлэлүүд бол байж байгаа. Тэгэхээр офис дээр ирээд та бүхэн бүтээгдэхүүнээ хэрэглэж үзээд аваарай. За мөн эдгээр бүтээгдэхүүнүүдээс сонголтоо хийгээд худалдаж авч байгаа нийт одоо худалдаа авч эмэгтэйчүүдтэй 50% хямдралаар авсан ч бай, 30% хямдралаар авсан ч бай. Бид нар бол бас үнэгүй массажинд орох эрхийг бас бэлгэлдэг байгаа. За ялангуяа охид эмэгтэйчүүд маань V-line болгох гэдэг энэ аппаратанд ороход өндөр үнэ төлөөд бас гадуур ордог шүү дээ. Бас охины салонууд. Гэтэл за яг тэрнтэй ижилхэн үйлчилгээтэй за яг тэр арьсыг V-line болгодог энэхүү аппаратанд бол үнэгүй орох эрхүүдийг бас бид нар бэлгэлж байгаа. За мөн офис дээр ирээд нөгөө бүтээгдэхүүнээ хэрэглэж үзэнгээ та бас тэр аппаратанд бас орох боломжтой гэсэн үг байгаа шүү. Хаяга. За манай хаяг болохоор Чингэлтэй дөрөв. За нөгөө олонний танилд мэддгээр хэлэх юм бол Төвшуудангийн Экспресс Тауэр гэж байдаг. Экспресс Тауэр гэдэг Төвшуудангийн яг ард нь Экспресс Тауэр гэж байгаа. Тэрний 12 давхарт 1502 тоотод бол манайх байрлаж байгаа. За ер нь бол ажлын цагуудаар байнга хагас санд ч гэсэн бас ажилладаг байгаа. За мөн утсаар бас та дэлгэрэнгүй мэдээллийг аваад хөдөө орон нутагч бай, хот ч бай таас хөргүүлэх боломжтой. Бид нар захиалгаар бол хүргээд өгчдөг байгаа. За 95 95 64 92 гэсэн утсаараас та бүхэн холбогдоод мэдээллээ аваад өөрсдийнхөө арьсны онцлог тийм ээ энэ бүтээгдэхүүний талаар өшөө илүү сонирхож байгаа зүйлүүд авах юм бол асууж агаад бүтээгдэхүүнүүдээ сонгоод авах боломжтой. За өнөөдөр би бас нэг шинэ бүтээгдэхүүнийг одоо үзэж байгаа лайвыг үзэж байгаа хүмүүстэй зориулаад охид эмэгтэйчүүдтэй зориулаад санал болгоё гэж бодсон. За би нөгөө манай Бенемонт бол нөгөө Wonderful Life гэх солонгосын компани байгаа. Аль биесны юм солонгос компани Монголд аль биесны төлөөлөгчийн газар гэж хэлсэн ба. За тэгвэл манай Wonderful Life гэдэг энэ компани маань бас Япон улс руу энэ халдаг ариун цэр хэрэглэг бас худалдаанд гаргадаг байгаа. За энэ нь бол яг одоогийн байдлаар энэ дөнгөж ерөөсөө хэдхэн хоногийн өмнө манад бол бас Монголд орж ирээд байгаа л да. Аль биесээр бас орж ирж байгаа. Мэдээж энэ бүтээгдэхүүн бол Японы хэрэглэгч охид эмэгтэйчүүдийн хувьд бол тэдний танил болчихсон, хэрэглээд сурчихсан юм бүтээгдэхүүн болоод байгаа. Тэгээд Монгол эмэгтэйчүүдэд маань энэ бүтээгдэхүүн юу нь хэрэгтэй вэ гэхээр за одоо нэг өвлийн уйлралд бол доороосоо даарч хүрэх гэдэг нэг том асуудал байдаг. Хичнээн их зузаалсан ч гэсэн доороосоо даархал юм бол эмэгтэйчүүдэд цистит хөдлөх гор орхон шээх ингээд даасаг өөрний өргөсөлтэй болох гэдэг ингээд олон янзын шалтгаантай өвчлүүд бас гарч ирдэг шүү дээ. Тэгэхээр өдрийн туршид таны нөгөө доороос ч дааруулахгүй халдаг ариун цэрийн хэрэглээг та хийчих юм бол 7-8 цагийн туршид бол та ерөөсөө доороосоо даарахгүй халуун дулаан юм байдлыг мэдрээд л яваад байна гэсэн. За энэ маань ямар системээр яаж ажилладаг юм бэ гэхээр энэ ариун цэр хэрэглээг задлах юм бол дотор нь энэ hot pack гэдэг ийм уудтай зүйл гарч ирнэ. Энэ бол яг нөгөө халдаг хэсэг нь гэсэн. Одоо тэр нөгөө таныг өдрийн туршид халаагаад байгаа гэсэн гэсэн. За энийг бол энэ уутаар нь задлаад тэгээд ариун цэрийн хэрэглэл дээр энэ өдөр тутамд байгаад өдөр тутам дээр одоо ингээд наачих юм бол ерөөс өдрийн туршид 7-8 цагийн туршид таныг бол дааруулахгүй байлгана гэсэн. За энэ бүтээгдэхүүний нэг онцлог нь бол зөвхөн охид эмэгтэйчүүд гэхгүй эрчүүд маань ч гэсэн хэрэглэж болно. Эрэгтэй хүмүүс ч гэсэндээ доороосоо даардаг шүү дээ. Даарах юм бол нөгөө түрүү булчирхай гэдэг гол нөгөө хоёр дэх зүрх гэж хэлэгдээд байдаг нөгөө эмзэг эрэгтэй маань бас л ялалт байгаа. өвчлөдөг байгаа. Тэгэхээр эрэгтэй хүмүүсийн хувьд бол зарим дотор өмднүүд нь бол бас юм халаастай юм шиг байдаг шүү дээ дотор. Тэгэхээр яг тэрэндээ энэ ариун цэвэр хэрэглэн халдаг хэсгийг хийчихнэ гэсэн үг. Ерөөсөө задлал хийчихнэ гэсэн үг. Тэгэхээр энийгээ хийчихээр нөгөө бас л ялгаагүй 7-8 цагийн туршид таны нөгөө нэг нандин эргэтнүүдээ чинь дулаахан л байлгана гэсэн үг. Тэгэхээр ер нь дулаан бол мянган лан гэдэг шиг дулаахан байхын тулд ерөөсөө одоо их олон давхар хувцснаар өмсөөд өндөр доороос зузаалаад байх шаардлагагүй л болсон гэсэн. Мэдээж өмсөлгүй яах вэ? Гэхдээ таны нөгөө цаг зав хэрэглээ тэгээд нөгөө олон энэ шаардлагуудыг чинь хөнгөвчлөөд өгчихсөн л гэсэн үг. Тэгээ ялангуяа японочдын хувьд бол ямар ч бүтээгдэхүүний сайн чанар давуу талыг бол мэдээж харж сонгож хэрэглэдэг юм арт түмэн шүү дээ. Өөртөө ч маш сайн бүтээгдэхүүнтэй гаргадаг. Тэгэхээр Японы зах зээлд бас энэхүү ариун цэврийн хэрэглэл маань бас хэдийнэ одоо өөрсдийнхөө зах зээлийг олоод хүмүүсийн маань хэрэглэгч нарын таашаал нийцсэн гэхээр мэдээж энэ бол сайн бүтээгдэхүүн байгаа. За үнийн хувьд бол 3000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. За манай энэ GRC Global Mongolia буюу одоо энэ тодруулж хэлэх юм бол Wonderful Life гэдэг бүгд найрамдах Солонгос улсын Монгол дахь компани бол GRC Global Mongolia гэдэг манай энэ компани байгаа. За энэ компани бас дэлгүүр маань бол Shangri-La Mall-д бас ажилладаг. За Shangri-La Mall-аас та бүхэн бас энэ ариун цэвэр хэрэглэх худалдаад авч болно эдгээр бүтээгдэхүүнүүдийг. За харин офис дээр бол манай Benamont-ийн бүтээгдэхүүнүүд бол яг энэ 50% хөнгөлөлттэй өнөр та бүхэн авъя гэж бодох юм бол манай офис дээр ирээд хандах боломжтой. За утсаар яриад болно. За мөн хүргэл дээр ч авч болно. За тэгэхээр бид нар бол эхний 20 хүндээ энэ 50% хямдралыг бол зарласан гэж хэлсэн. За гэхдээ лайвыг үзэж байгаа бусад эмэгтэйчүүдэд бас гомдоохыг хүсээгүй. Бид нар бол 30% хямдралыг зарлчихсан явж байгаа. За 30% хямдрал маань бол үргэлжлэл явж байгаа гэсэн үг. А гэхдээ яг энэ цаг мөчөөс эхлээд бид нар эхний 20 худалдаа авагчид бол 50% хямдралаа зарлж байгаа гэсэн үг. Та 50% хямдрал магадгүй багтаж амжаагүй бол 30% нь бол хямрагдах боломжтой гэсэн үг. Гэхдээ 50% хямдрал 30% хямдрал бол бас хоорондоо нэлээд ялгаатай учраас үзэгчид маань бол 50% хямдралаар найлуулах авахыг хүсэх байхаа гэж бодож байна. Тэгэхээр 20% хямдралаа 20 гэн 30% хямдралаа бол бас үргэлжлүүлж байгаа гэдгийг хэлэх юм байна гэж бодож байна. За одоо үзэж байгаа хүмүүсээс асуулт ирж байгаа болов уу? Асуух зүйл байвал бас би асуултанд хариулж болно шүү. Нэг зүйлийг сануулаад хэлэхэд нөгөө 28 өдрийн ампулын маань бас зарим үзэгчид маань бол ширхгээр аваад хэрэглээ сурчсан байдаг. Яагаад тэгэхээр энэ маань бол одоо заавал өдөр тутам ингээд хэрэглээд байх шаардлагагүй байдаг ч юм уу тийм ээ. Тухайн хүний арьсны онцлогоос шалтгаалаад шүү дээ. Тэгэхээр 7 хоногт нэг 2-оос 3 өдөр юм ч юм уу 3-аас 4 өдөр бас амплаа хэрэглэчихэд бусад өдөр нь бол ингээд өмждөг эмэгтэйчүүд ч гэсэн байдаг. Тэгэхээр эдгээр эмэгтэйчүүдтэй бас хандаад хэлэхэд манай энэ ампул бол 17 мянган төгрөгөөр худалдаалагдчихсэн. Одоо нөгөө хямдралаа маань нэг ширхэг нь ердөө 10 мянган төгрөг болсон байгаа. Тэгэхээр та 10 мянган төгрөгөөр худалдаалж авсан энэхүү одоо амплаа болвол 2-оос 3 өдрийн дотор хэрэглэх боломжтой гэсэн үг байгаа шүү. За үзэгчдээс үзэж байгаа хүмүүсээс асуулт ирвэл бас хариулъя гэж бодож байна. За гүн чийгшүүлэх ямар бүтээгдэхүүн байгаа вэ? 28 өдрийн амплаа л ярих юм байна. Тий. За гүн чийгшүүлэх гэх юм бол мэдээж энэ бүтээгдэхүүн маань бол 28 өдрийн амплыг би тань санал болгоё. За 28 өдрийн ампл нь бол маш гүн чийгшүүлдэг. За арьсыг одоо гүнээс нь дотроос нь эрүүлжүүлдэг. За бас одоо чийгшлийг бол маш дээд зэрэгээр өгдөг гэдгээрээ давуу талтай байгаа. За та хэрвээ арьсанд чинь нэлээд их чийгшил дутагдсан байгаа бол таны амплыг бол өдөр болгон хэрэглээд байж болно гэсэн үг. Өдөр болгон хэрэглээд гэхдээ та 28 өдрийн амплаа авсан байхад нэг нь 2-оос 3 удаа хуваагаад хэрэглэж болдог учраас бүтэн сар гарангийн хугацаанд бол энэ амплаа хэрэглэж болно гэсэн үг байгаа шүү. За нүхжилт ихтэй холимог арьсанд гинэ. Холимог арьсанд бол серум их сайн байгаа. Батгатай, өрөвсөлтөө арьсанд бол нэлээд сайн гүнд нь орж үйлчилдэг байгаа. Серум ахад нэг танилцуулаад өгөөч. За Серумын тухайд бол ингээд хоёроороо савлагдсан худалдаалд гарч байгаа. За үнийн тухайд бол үнийн мэдээлэл нь серум маань ингээд 50 мг-д 2 шигээр савлагдсан 400 мянган төгрөгөөр худалдаалагддаг байсан. За энэхүү серум нь одоо нөгөө онцгой хямдралаараа 50% хямдрал зарлаад 200 мянган төгрөг болсон гэсэн үг. Харин та нэг ширхгээр нь бас худалдаж авч болно. Нэг ширхэг нь бол 100 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа шүү. За өөр юу асуусан гэлээ? Хөгжрөлт ихтэй холимог арьс гинэ. Аа за. Хүчил ихтэй холимог арьсанд бол хэрэгж болно шүү дээ. За тэгэхээр энэ серумунд бол хамгийн гол нь арьс их хураашид идэх шүү дээ. Өвлийн улиралд бол нөгөө салхины нөлөөгөөр гэдэг ч юм уу нар салхины нөлөөгөөр бол их хураашилт бас явагдаад идэг. Тэгэхээр яг энэ хураашилт их явагдаж байгаа тохиолдолд бол арьсыг нэгэн жигт яг ингээд тайвшруулад чийгшүүлж өгдөгөөрөө давуу талтай. Таны арьс одоо хэрэг хураашсан бай. За мөн хураашил багтаач байсан гэсэн хамгийн гол нь чийгшүүлэх бүтээгдэхүүнүүдийг хааж байгаа ламплаа хэрэглээд серумоч гэсэн ер нь бол давхар хэрэглэж болно гэсэн үг байна. За тэгээд мэдээж эдгээр бүтээгдэхүүн маань нөгөө зөвхөн хэрэглэж явах явцдаа л үр дүнгээ өгөх юм уу? Эсвэл одоо үр дүнгийн хувьд мэдээж үзэгчд бол нэлээд сонирхдаг шүү дээ. Тэгэхээр гол нь нөгөө ямар ч сайн бүтээгдэхүүнийг хэрэглэсэн бай хүмүүс маань үр дүнгээ бас хэр удаан барих бол хэр удаан надад үйлчлэх бол гэж их боддог. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүнүүдийн тухайд бол ер нь бол маш сайн урт удаан хугацаанд үр дүнгээ барьж чаддаг. За магадгүй та одоо энэ бүтээгдэхүүнүүдээ маш тууштай, сайн хэрэглэж чадах юм бол ерөөсөө үр дүн бол маш гайхалтай сайн гарч байгаа шүү гэдгийг хэлэх зүйтэй байна. За тэгээд олон төрлийн пептидүүдийг бас агуулсан гэдгээрээ давуу талтай. За бас олон төрлийн урамл байна. Далайн гаралтай бүтээгдэхүүнүүдийг ч гэсэн энэ хийж өгсөн байна. Тэгэхээр ерөөсөө маш олон төрлийн баялаг зүйлүүдийг оруулж өгсөн хүний одоо арьсанд юу л шаардлагатай байдгийг одоо сүүлийн үеийн технологиор гарч байгаа ямар л одоо бүтээгдэхүүн байна. Тэр болгоныг л одоо энэ бүтээгдэхүүнд бол энэ манай энэ компани одоо зохион бүтээгч нар эрдэмтэд шинжээчд бол ингээд бас ажиллаж идэг. Байнгын судалгаа шинжилгээ хийж идэг. Тэгэхээр яг энэ бүтээгдэхүүнд бол тэр зүйлүүдийг бол оруулж өгсөн гэдгээр бас давуу талтай байгаа шүү. За пэйжээр ороод харах юм бол бас яг дэлгэрэнгүй орц найрлагатай та бүхэн танилцах боломжтой. Яг ямар орц найрлагатай, ямар зүйлүүдийг агуулад байгаа гэдгийг бас харж болно. За жижиг амплнууд болохоор 28 өдрийн ампл гэж нэрлэгдсэн байгаа. Гүн чийгшүүлж өвчлээ тэнэлгэж арьс өргөдөг амтлууд юу. Одоохондоо бол яг сэвхэнд нөлөөлөх зүйл байхгүй. Сэвхэнд гэх юм бол та арьсаа байнгын энэ манай угаагчаар гүн цэвэрлж угаагаад тэгээ серум цацах хэрэгтэй. Ампул ямар үнэтэй вэ гэсэн байна. За энэ бол ампул маань 480 мянган төгрөгийн үнэтэй гэдэг энэ 28 ширхэг нь. За одоо бол 50% хямдралаар 240 мянган төгрөг болсон байгаа гэсэн үг. За тэгээд бас ямар үйлчилгээтэй вэ гэж бас их асуусан байна. За тэгэхээр үйлчилгээ бүр нь бол ерөнхийдөө өөр өөр байгаа шүү дээ. Энэ чинь өөр өөр бүтээгдэхүүнүүд байгаа учраас гол нь хамгийн гол үйлчлээд байгаа маань нөгөө арьсыг залуу байлгах нь сэвх нөсөө толб үрчлээнээс хамгаална гэж байгаа. Нэгэнтээ үүссэн сэвх толбыг бол арилгах бүтээгдэхүүнүүд бол бас байдаг. Харин манай энэ бүтээгдэхүүний тухайд бол гол нь бас нөгөө урьдчилан сэргийлт гэдэг юм бас их яваад байгаа. Нар салхины нөлөөгөөр хүмүүс чинь бас их юу гэдэг юм байна л да. Сэвх нөсөлттэй болдог. Тэгэхээр тэр зүйлүүдээс урьдчилан сэргийлэх юм бол манай энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж болно. За бас үрчлээний эсрэг гэдгийг давхар та бүхэндээ хэлэх нь зүйтэй. Охид эмэгтэйчүүдийн хувьд бол үрчлээ гараад эхлэхэд л маш их сэтгэл зовж эхэлдэг шүү дээ. Тэгэхээр үрчлээгээ яаж арилгах вэ? Үрчлээнээс яаж хамгаалах вэ? Үрчлээг одоо нэгэнт үүссэн үрчлээг бол арилгахад маш хэцүү байдаг гэж байгаа. Тэгэхээр бас л нөгөө энэ серум маань цацаад энэ амплаа хэрэглээд байх юм бол за мэдээж бас нарны тосоо хэрэглээд байх юм бол та нар үрчлээнээс бол ангид байж чаднаа. Ямар ч байсан таны үрчлээ 30 таад гарч эхлэх байсан бол 35 таа ч юм уу тийм ээ 40 таа ч юм уу. Нэг бол та 40 таа эмэгтэйний хэрэглээ гэхэд 35 30 таа юм шиг залуу харагдахаар. Хүртээ баг зэргийн юм ялгсан үрчлээнүүдийг бол арилгадаг гэдэг нь бол энэ бүтээгдэхүүн маань батлагдчихсан байгаа. Гүн үрчлээг бол арилгахгүй. Гэхдээ нэмж бол үрчлээ гарахгүй. Ийм л давуу талтай бүтээгдэхүүн гэсэн үг. За өөр асуусан юм байна уу хүмүүс маань? Өөр ч асуусан. За бас цайруулан гэдгийг бас хэлэх юм зүйтэй хаа гэж бодож байна. Ер нь бол нөгөө монголчууд чинь цайруулах үйлчилгээтэй бүтээгдэхүүнүүдийг бас их сонирхдаг шүү дээ. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд маань аль аль нь цайруулах үйлчилгээтэй байгаа. За ялангуяа энэ нүүр угаадаг энэ нудаг энэ хуурай хэлбэр энэ хөөс маань хүртэл нүрийг угаасны дараа аюу гоё өнгөлөг толгор цайруулж өгдөг тийм ээ. Тэгэхээр хэрэглэсний дараа арьс бол маш юм толгор олчихсон байдаг. Тэг хэрэглэхэд аюу хялбар. Нөгөө их өдрийн туршид явцсан будагтай нүрээ угааж цэвэрлэхэд их ядарсан үед бол бас л огт эмэгтэйчүүдэд хэцүү байдаг шүү дээ. Тэгвэл яг энэ бүтээгдэхүүн бол хэрэглэхэд маш хялбар байгаа. Ерөөсөө гараад баг зэрэг чигшүүллээ. Нөгөө нунтаг энэ хөөснөөсөө авч хэрэглэлээ. Баг зэргийн ингээд хооронд нүрхэд ерөөсөө хөөсрөөд л та нүрээ угаах бэлэн болчихно гэсэн үг. За хөөсөр өдөр тутам угаагаад ах юм бол нөгөө хамгийн гол нь арьсны гүний бохирдлыг алга болгодог юм байна л да. Нүрээ дутуу цэвэрлээд ах юм бол хичнээн сайн бүтээгдэхүүн хэрэглэсэн ч гэсэн таны арьсанд бол асуудал хэврээл байна гэсэн. Тэгэхээр нөгөө арьсаа байнга өдөр тутмын өглөө оройн цэвэрлэгээ сайн хийх хэрэгтэй. Тэрийгээ сайн хийж чадах юм бол та бүтээгдэхүүнүүд чинь улам л илүү үр дүнгээ сайн өгдөг гэсэн үг. За, үнийг одоо нэг бүчлээ ахаад нэг хэлээд авчих тий. За, 28 өдрийн ампул маань бол 480 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдчихсан бол бид нэр онцгой хямдрал зарлаад мэдээж шинэ жил болох гэж байна, шинэ он гарч байна. Хүн бүхэн одоо сэтгэл өөдрөг сайхан байгаа. Тэгэхээр яг тэр баяр дээр нь баяр нэмж бид нар бас охид эмэгтэйчүүдтэй бэлэг барихаар шийдсэн. Энэ нь бол мэдээж 50% хямдралыг бид нар эхний 20 үйлчлүүлэгч нартай. За мөн манай Бинемонт брэнд бол Монголд орж ирсэн бас 2 жилийн тохиож байгаа. Энэ бүхэнтэй хамтдаад бол 50% хямдралыг эхний 20 хүнд бол үзүүлье гэдэг ийм шийдвэрийг гаргасан. За тэгэхээр энэхүү худалдаа авалт маань бол эхний 20 хүнд үйлчилнэ. За түүний дараагаар бол та бүхэн бүтээгдэхүүнүүдээс 30% хямдралтай үнээр бас худалдаад аваад иж болно гэсэн үг. Одоо 30% хямдрал маань сайн явж исэн бол яг энэ цаг мөчөөс эхлээд бид нэр 50% хямдралыг зарлж байгаа гэсэн үг шүү. За 480 мянган төгрөгийн бүтээгдэхүүн 50% хямдраад 280 мянга болсон байгаа. За нөгөө яриад байгаа энэ сэрэм маань хоёр шигээр ингээс хавлагдсан худалдаалагддаг гэж хэлсэн. За тэгэхээр 400 мянган төгрөгөөр худалдаалагддаг байсан бол та одоо энэ хямдралаар хоёр шигийг бол 200 мянган төгрөгөөр, нэг шигийг нь одоо 100 мянган төгрөгөөр худалдаж авна гэсэн үг. За серум маань бол бас олон төрлийн үйлчлэгээ гэсэн. Цайруулна, үрчлээг арилгана, багасгана тийм ээ. За бас арьсыг тайвшруулна, чийгшүүлж өгдөг ийм бүтээгдэхүүн байгаа шүү. Өдрийн туршид бол та будагтай үедээ ч цацаж болно, будаг үедээ ч цацаж болно гэсэн. За нөгөө нарны тос. Нарны тос маань бол олон төрлийн давуу талтай гэж хэлсэн. За энэ нь бол 94 мянган төгрөгөөр худалдаалагдчихсан бол одоо 50% хямдраад 47 мянган төгрөг болсон байгаа. За гадуур худалдаалагддаг сайн чанарын нарны тоснуудаас юугаараа ялгаатай вэ гэхээр SPF нэмэх 50-тай, за PA нь бол бүр 4 нэмэхтэй гэдгээр ялгаатай байгаа. За харин нөгөө нүүр угаагч хөөс нүүр цэвэрлэгчний маань хувьд бол 80 мянган төгрөгөөр худалдаалагдчихсан бол одоо 50% хямдралаараа 40 мянган төгрөг болчлоо гэсэн. Та бүхэн ер нь хямдралтай үед нь бас өөрийнхөө хэрэглэдэг бүтээгдэхүүнд, ялангуяа манай бүтээгдэхүүнүүдийг хэрэглээ сурчсан хүмүүс бол одоо хямдралтай үед нь бүтээгдэхүүнүүд аваад талтайч гэдэг юм бүү шүү дээ. Яагаад гэхээр эдгээр бүтээгдэхүүнүүд нь маш сайн чанарын учраас ер нь тэр болгон бас хямдралыг зарлаад байдаггүй. Манай бүтээгдэхүүнүүдийн хувьд бол энэ удаад бас 2 жилийн компани Монгол дахь салбар үүсгэн байгуулагдаад үйл ажиллагаа явуулсны 2 жилийн за мөн тун удахгүй гарч байгаа 2019 онд зориулаад охид эмэгтэйчүүдтэй зориулаад бол 50% хямдралыг ердөө хэдхэн хоногийн хугацаанд зарласан. За энэ нь бол хоног хугацаа заахгүй байгаа нь учир нь бид нар эхний 20 худалдаа авагч нартай 50% хямдралыг зарласан гэсэн. За мэдээж 50% хямдрал багтаж амжаагүй одоо охид эмэгтэйчүүд хэрэглэгч нараа ч гэсэн бид нар бас гомдоохгүй 30% хямдрал бол бас үргэлжилж байгаа шүү. За тэгэд хямдралыг яг тааруулаад хэрэгтэй зүйлсүүдээ авчуулаас. Тэ. За энэ ус арчилгааны шампунь байгаа юу гэсэн байна. Ус арчилгааны шампунь нь бас байгаа. DNA гэдэг нь бас ургамлын гаралтай шампунь ангижруулагчуд бол бас манай энэ офис дээр бол худалдаалагдаж байна. За өөр бас асууж тодруулах зүйл байх юм бол бид нэр асууж болно. Бид нар бас лайваа хадгалж учраас манай лайвыг үзэж амжаагүй хүмүүс маань ч гэсэндээ дараа нь бол бас хэрэгтэй мэдээлэл авчиж болно. За манай энэ каталог бас байдгийн. Тэгэхээр үзэгчид маань хурж ирээд танилцаад өөрийнхөө одоо энэ олон төрлийн ямар ямар бүтээгдэхүүнүүдийг агуулсан гэдэг зүйлүүдийг бол бас харж болно. За мэдээж пэйж дээр бол бас бэлэн тавьчихсан байгаа. Тийм шүү дээ. За. За түрүүн ус арчилгааны бүтээгдэхүүн байгаа юу гэдг хүн асуусан байсан. Тэгэхээр энэ DNA гэдэг бас ерөөсөө бас л нөгөө байгалийн гаралтай энэ шампунь байгаа. Маш гоё өнгө нэрийг бол бас агуулсан. Үсийг маш өнгөлөг тойлгоор болгодог. За бас хамгийн гол нөгөө үс унамтгай хугардаг. За бас ус салаасан гэдэг юм гэмтэлтэй хүмүүс байгаа. Устай гэмтэлтэй устай хүмүүс байх юм бол хэрэглэж болно. За энэ нь дангаараа шампунь байгаа. За харин ангижруулагч бас байгаа. За ангижруулагчийг бол мэдээж та бүхэн шампунь ангижруулагч хоёрыг хамтд нь хэрэглэх юм бол илүү үр дүнтэй шүү дээ. За мөн бие угаагч бас байгаа. Body wash гэх DNA-ийн энэ body бас байгалийн гаралтай энэ body wash-ууд бол бас байгаа шүү. Тэгээ эдгээр бүтээгдэхүүнүүд маань бол манай офис дээр бас худалдаалагдчих. Гол нь яг ургамлын гаралтай гэдгээрээ байгалийн гаралтай гэдгээрээ ялгаатай. За эдгээр бүтээгдэхүүнүүд маань бол 17 за 20 мянган төгрөгнөөс бол бас хямдраад 25 мянгаас тийм ээ 25 мянган мөн тийм 25 мянгаас хямдраад 17,500 төгрөг болсон байна. За мэдээж энэ хямдрал бол шинэ жилийнхаа баярыг тохиолдуулаад бид нар үзэгчдээ бас бэлэг барьж байгаа шүү. За тэндээс сануулж хэлж байгаа шүү. Нэг ширхэг үнэ гэдгийг бас үзэгчдээ ойлгож хэлэх юм зөв баха. Нэг ширхэг үнэ 17,500. Тэгэхээр гол нь энэ чинь нөгөө байгалийн гаралтай бүтээгдэхүүн учраас үнийн хувьд бол бас их боломжийн. За үр дүн хамгийн гол нь чухал шүү. Тэр нь ямар ч үнэтэй ч вэ, хямдхан ч вэ бүтээгдэхүүнийг аваад хэрэглэх тухайн хүндээ таарч тохирч байна уу? Хамгийн гол нь ямар үйлчлэг үзүүлж байна гэдэг маань чухал гэдэг. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүнүүдийн хувьд бол бүгд нөгөө яг л энэ Монгол улсын стандарт шаардлагад нийцсэн мэргэжлийн нээлтийн байгууллагаар ороод шалгуулад гараад ирч гисэн албан ёсны юм худалдаа авч борлуулах эрхтэй ийм энэ бүтээгдэхүүнүүд бас байгаа шүү. За би нэг үнийн мэдээллээс дахиад нэг өргөчтэй тийм хямдарсан уу гэд асуусан байна тийм ээ. Манайх одоо яг энэ цаг мөчөөс эхлээд энэ Бенемонтын энэ багц бүтээгдэхүүнд бол 50% хямдралыг зарласан байгаа. За тэгэхээр энэ хямдралыг бол би түрүүн дахиад тавтаад хэлье. Манай энэ Бенемонт брэнд маань Монголд аль биесээр орж 2 жилийн бас энэ жилд тохиолсон дүнг сайхан бас болсон байгаа. За тэгэхээр энэ үйл явдлыг тохиолдуулаад за мөн тун удахгүй гарч байгаа 2019 онд үүд баяр баясгалтай, аз жаргалтай, эрүүл хамгийн гол мөнгөлөг талаар гой сайхан эрүүл байхын төлөө бүгдээрээ бол амьдарч байгаа. Тэгэхээр энэ гой сайхан байх, залуу байдлаа хадгалж үлдэхийг хүсэж байгаа эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад бүтээгдэхүүнээ эхний 20 хүнд 50% хямдруулсан байгаа. Яг энэ цаг мөчөөс эхлээд та бүхэн утсаар холбогдоод захиалга өгч болно. За үнийн хувьд бол 28 өнөр ширхэгтэй энэ 28 өдрийн ампул бүтээгдэхүүн маань 480 мянган төгрөгөөр худалдаалагддаг. Хэдий 28 өдрийнх гэж байгаа боловч хэрэглээнээс шалтгаалаад тухайн хүний хэрэглээнээс шалтгаалаад бүтэн сар гарангийн хугацаанд зарим хүмүүр 2 сар ч хүртэл хэрэглэсэн юм тохиолдол байдаг. Тэгэхээр 480 мянгаас 50% хямдраад 240 болсон байгаа гэсэн. За харин үрчлэн арилгаж арьс өргөж тэнээлгэх, цайруулах гэдэг энэ олон төрлийн чийгшүүлэх гэдэг үйлчлэгийг нэг дор багтаасан серум маань ингээд хоёр ширхтээр 400 мянган төгрөг байдаг байсан бол одоо 50% хямдралаар маань 200 мянган төгрөг болсон байна. За 200 мянгаас та бүхэн нэгийг худалдаж авах юм бол мэдээж 100 мянган төгрөгөөр худалдаж авч болно. Та хүссэн хэмжээгээрээ өөрийнхөө хэрэгцээ шаардлагатай нийцүүлээд худалдаа авч болно. За нарны тасны маань тухайд бол бас үнийн хувьд бол 94 мянган төгрөгөөр худалдаалагдчихсан бол одоо 50% хямдралаар 47 мянга болсон байгаа. За нүүр цэвэрлэгч хөөсний маань хувьд бол энэ бол яалтчгүй охид эмэгтэйчүүдийн маань бүр өдөр тутам байнга хэрэглэж явах хэрэгтэй зүйл байгаа. За энэ бүтээгдэхүүн бол 80 мянган төгрөгөөс ердөө 40 мянган төгрөг болж хямдарсан. Маш сайн хямдарсан гэсэн үг ерөөсөө. Бид нар бол өмнө ингэж бүтээгдэхүүнүүдээ бол хямдруулж байгаагүй. За энэ удаад харин бид нар онцгой тохиолдол одоо компанийнхаа 2 жилийн Монголд аль биесны үйл ажиллагаа 2 жилийн хооронд тохиолдуулаад бид нар бол энэ онцгой хямдралыг үйлчлүүлэгч охид эмэгтэйчүүдтэй байрч байгаа. За тэгэхээр нөгөө халдаг энэ ариун цэврийн хэрэглэлийн тухайд ч гэсэндээ манайх одоо яг шинээр ингээд энэ бүтээгдэхүүнүүдийг монголчуудад оруулж ирэх хүргэхээр болсон байгаа. За энэ бол эрүүл мэндийн бас ач холбогдолтой бүтээгдэхүүн гэж түрүүн хэлсэн. Юу вэ гэхээр өвлийн улиралд бол даарчгуудад ер нь Монгол бол хэдий жилийн дөрвөн улиралтай гэж байгаа ч гэсэн дийлэнх одоо улиралд бол сэрүүхэн хүүтэн байдаг шүү дээ. Тэгэхээр тийм учраас доороосоо даарахгүй байх нь бол охид эмэгтэйчүүд маань эрүүл байна. За эрчүүд маань ч ялгаагүй. Эрчүүдийн хувьд бол нөгөө түрүү булчирхаан даарч хүрснээс болоод бас л өвчлөлдөг. Тэгэхээр энэ тэр бүх өвчлөлөөс одоо сэргийлэхийн тулд энэ халдаг маскыг та бүхэн хэрэглээ цаашаа сурч хэрэгтэй. Энэ бол ямар ч тийм сөрөг нөлөө байхгүй. За эрчүүд маань болохоор энэ ариун цэвэр хэрэглээг задлахаар дотроос нөгөө энэ hot bag гэсэн юм халуун зүйл нь гарч ирнэ. Тэгэхээр нөгөө зарим эрэгтэй ер нь эрэгтэй хүний зарим дотор хувцсанд бол бас юм даавнд нь дотор юм халаас шиг зүйл байдаг. Яг тэрэндээ л энийг хийчихнэ гэсэн. Тэгэхээр 7-8 цагийн туршид ерөөсө бүтэн өдрийн турш та өглөө гарахтаа хийжлээгээд ажиллаа хийгээд гадуур дотор явж явах үедээ ч гэсэн танд бол ямар ч юм төвөг учруулахгүй маш юм халаадаг юм сайн бүтээгдэхүүн. Гэхдээ хит их юм халуун байгаад тах юм бол мэдээж хүнд бас таагүй мэдрэмж төрнө. Гэтэл энэ бүтээгдэхүүн маань бол халуун дулаан хүний биетэй одоо ямар байвал зохицох вэ гэдгийг яг ингэж ухаалаг байдлаар шийдэж чадсан. Энэ бол маш таатай бүтээгдэхүүн байгаа. Энийг бол бас хэрэглээд үзээрэй гэж зөвлөж байна. Ялангуяа өвлийн улиралд бол охид эмэгтэйчүүд юм нөгөө цэцэд хөдлөх гээд байдаг. Тэгэхээр яг цэцэдтэй ч юм уу одоо даарч хүрдэг энэ асуудалтай шээс тусгандаг гэдэг ч юм уу бүсгүүчүүд байх юм бол энийг хэрэглээд үзэх юм бол үр дүн их сайн байна гэсэн. Японд бол энийг хэдийн хэрэглээ сурсан гэдээ хэлсэн байна. За үнийн хувьд ч гэсэндээ маш боломж юм 3000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа шүү. За энэ шөнийн тос байгаа юу гинэ? Энэ серум манай ампл эдгээр өдөр шөнийн тос бүгд нэг дор орсон. Тэгэхээр та бүхэн бол бүтээгдэхүүнүүд дийлэнхтэй юм байдаг шүү. Өглөөд хэрэглэх, өдрөө өглөөний тос, шөнийн тос, өдрийн тос гэдэг шиг байдаг бол Бенемонтын бүтээгдэхүүнүүдийн тухайд бол та өдөр шөнийн айланд ч хэрэглэж болно гэдгээр та худалтай. За өглөө та гарахдаа Бенемонтын амплаасаа тодорхой хэмжээгээр түрхээд за тэгээд нөгөө серумээс за тэгээд нөгөө нүүр будалтынхаа одоо нарны тосоо түрхэд ингээ бусад бүтээгдэхүүнтэй хэрэглээд гарч болно. За орой харин гэртээ та ирээд нүүр будгаа нөгөө энэ Бенемонтынхоо нудаг хөөсөөр цэвэрлэх юм бол хайрс бол ерөөсөө бүр үнээсээ цэвэрлэгдэнэ. Та хэрэглэж үзэх юм бол шууд л мэдэрнэ. Ер нь бол ямар ч сайн бүтээгдэхүүн хэрэглэж үзээд эхнийхээ үр дүнг харуулдаг шүү дээ. Тэгэхээр яг тэрэн шиг Бенемонтын энэ угаагч хэлбэр маш сайн гэдгийг бол би бүр онцолж хэлмээр байна. Тэгэхээр энэ угаагчаараа та угаачлаа гэхэд нөгөө өдрийн туршид будагтай байсан, өдрийн туршид нар сэлхэнд явсан нөгөө ядарсан арьс маань тайвшраад бохирдол нь ингээд арилаад өгнө гэсэн. Тэгэхээр та дараагийн алхам тань юу байх вэ гэхээр нөгөө энэ бүтээгдэхүүнүүдээсээ бас ялгаагүй л хэрэглэчихнэ гэсэн үг. Энэ амплаа хэрэглэнэ. Та өглөө талыг хэрэгэлсэн байлаа гэж бодоход орой нөгөө өвлөсөн талаа хэрэглэчихнэ л гэсэн үг. Тэгэхээр мөнгө төгрөгийн хувьд ч гэсэндээ хэмнэлттэй, хэрэглээний хувьд ч гэсэн хэмнэлттэй, тэгсэн мөртлөө үр дүн сайн гарна. За ялгаагүй унтахтаа та серум цацаад унтчих болно. За энэ бол яах вэ гэхээр өдрийн туршид нөгөө ядарсан арьсыг маань өргөөд чангалаад унтчих явцад арьсыг одоо ерөөсөө байж болох бүхэл хэлбэрээр өргөж сайн болгож одоо цайруулна гэсэн. Тэгээ бас нөгөө шаардлагатай амин дэмжиж зүйлүүдийг нь бол бас агуулсан байгаа учраас энэ бүтээгдэхүүний давуу тал байгаа. Над нөхөн сэргээх бас нөхөн сэргээх бас үйлчлээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр гол нь ерөөсөө одоо дэлхийн нийтийн чиг хандлага ч гэсэн нөгөө л нэг хүндээ аюулгүй, ялангуяа энэ гоо сайхны олон төрлийн бүтээгдэхүүнтэй хэрэглэгч эмэгтэй хүмүүс бас аюултай гэж байгаа байхгүй, янз бүрийн арьсны хор тавдар үүсгэх гэдэг ч юм ийм зүйлүүд бас байдаг. Гэтэл одоо дэлхийн нийтийн гоо сайхны чиг хандлага чинь бүр эрс өөрчлөгдөд хүний бие дайлах аюулгүй, хор мөлөөгүй, байгалийн гаралтай ийм зүйлийг хэрэглэх нь бол эмэгтэй хүмүүст ч арьсанд ч аюулгүй гэдэг юм байна ойлгож байна. Тэгэхээр манай охид эмэгтэйчүүд маань Бенемонтын энэ бүтээгдэхүүнүүдийг сонгож хэрэглэх юм бол хамгийн гол нь айх зүйлгүйгээр чанартай бүтээгдэхүүнүүдийг та хэрэглэж байна гэсэн. За мэдээж одоо комор нь буюу багцаар нь худалдаж авахыг хүсэж байгаа охид эмэгтэйчүүд бас байж болно. Тэгэх юм бол за 2 ширхэгтэй серум, 28 өдрийн ампул, нарны тос, нүүр цэвэрлэгч маань нийлээд бол 1 сая 54 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагддаг. За 50% хямдралаар бол 527 мянган төгрөг болсон байгаа шүү. За бараг та бүхэн хэрвээ боломжтой байдаг бол ингээд багцаар нь худалдаад авчих юм бол та нэлээд хэдэн сар бол бас санаа зовох зүйлгүйгээр арьсандаа бол бүрэн арчилгаа, тордлогоо бол хийж чаднаа гэсэн. За би энд бас сонирхуулаад хэлэхэд Кристен Мари гэдэг ийм газар дундын тэнгисийн орчин муруудаг юм ховор юм далайн юм ургамал гэдэг юм байна. Тэгэхээр энэ зүйлийг бол хүний арьсанд маш сайн гэдгийг бол энэ солонгосын эрдэмтэд судлаж тогтоосон юм байна л да. За яагаад вэ гэхээр хүний одоо арьс ялангуяа одоо эрс төр суур амьсгалтай монголчуудын хувьд бол арьсанд юу одоо хамгийн сайн байх вэ? Юу одоо өдрийн туршид ч юм уу аль болох урт хугацааны туршид тэр гоо сайхны бүтээгдэхүүнээ сайн чанарыг хадгалж чадах вэ? Арьсны тэр өөрийнх нь өнгөлөг толгор залуу байдлыг хадгалж чадах вэ гэдэг бас судалсны эцэстээр энэ Кристен Мари гэдэг энэ газар дундын тэнгис дуруудаг энэ ургамлыг бол эрдэмтэд олж авч тогтоосон. Яг энэ ургамлынхаа гол орц найрлагыг энэ Бенемонтын бүтээгдэхүүнүүдэд бол бүгдийг агуулж өгсөн байдаг. За хугацаа нь хэр удаан хэрэгэлдэг вэ гэдэг хүмүүс асууж байна те. За хугацааны хувьд бол яг хэрэглэх нэг бүтээгдэхүүнийг хэрэглэх хугацааг асууж байгаа юм болов уу? Эсвэл хэрэглээд хэр удаан ер нь хэрэглэж хэр удаан хэрэглэж байна? Ер нь үргэлжлүүлээд хэрэглээд байхад бол асуудалгүй л гэж хэлмээр байна. Заавал нэг одоо жишээлбэл энэ серумыг те нэг серумыг гэхэд л 2 сараар хэрэглээ. Ер нь бол энэ чинь бүтээгдэхүүн маань өөрөө сайн учраас хүн заавал одоо ингээл нэг өглөө орой өдөр шөнөгүй энэ серумыг жишээлбэл цацаадах шаардлагагүй л гэсэн. Өглөө нэг цацчлаа, орой нэг цацчлаа гэхэд бол нөгөө арьсанд шаардлагатай зүйлүүд ч өгч гэнэ. Тэгэхээр нөгөө чийгшлээ сайн удаан хугацаанд барьдаг учраас дахин дахин чийгшүүлэхээ л арьс руугаа цацаадах шаардлагагүй л гэсэн. Тэгэхээр хэрэглээний хувьд бол хэмнэлттэй хамгийн гол нь сайн бүтээгдэхүүн гэдгээрээ л давуу талтай. За мэдээж 100 сая төгрөгөөр худалдааж авсан бүтээгдэхүүнээ хэрэглэгчид бол хэр удаан хэрэглэх вэ гэж асуух зүйтэй. Гэхдээ энэ бүтээгдэхүүн бол та 100 сая төгрөгөөр өөртөө бол маш том л юм хаанаас ч олж авч чадхааргүй, ямар ч гоо сайхны газруудаас олж авч чадахгүй юм. Одоо монголчууд одоо ботокс гэдэг цацдаг ботокс гэж нэрээр нэлээд сайн мэддэг болсон. Энэ маань болохоор цацдаг серум байгаа. Ботокстой бол ижил төрлийн үйлчилгээтэй. Тэрнээс гадна байгалийн гаралтай гэдгээрээ давуу талтай байгаа шүү. Өвчлөө тэнийлгэн цайруулдаг байгаа. За ер нь бол лайваа бас төгсөе гэж бодож байна. Тэгэхээр хадгална. Лайваа бол бид нэр хадгалах байгаа. За тэгээд асууж тодруулах зүйл яхаа бол манай пэйж рүү та бүхэн бас чат бичиж болж байна. Бид нэр чат бичсэн үйлчлүүлэгч нартай бол байнгын бас хариултыг өгдөг байгаа. За та бүхэн сонирхож байгаа юм бол өөрийнхөө асуух асуултуудаа бол чатаар явуулж бид нар бол байнгын хариулт өгөх билээ. За тэгээд мэдээж энэ хямдрал бидний өнөөдрийн лайв хийж байгаа гол зорилго бол энэ бүтээгдэхүүнүүд маань за ерөөсөө хизээч үр дүн зарлаж байгаагүй хямдралыг буюу 50% хямдралыг зарласан байгаа. Мэдээж энэ нь бол тоо хязгаартай. Эхний 20 хүнд бол бид нар зарласан. За эхний 20 хүн маань 50% хямдралтайгаар бүтээгдэхүүнүүдээ худалдаад авчихлаа гэхэд за үлдсэн нөгөө дахиад бүтээгдэхүүнүүд авъя гэж байгаа хүмүүс ахын бол 30% хямдралаар бас авч болно гэдгийг хэлье. За тэгэхээр бид нар 50% хямдрал зарлахдаа бас заавал бүгдийг комор наваа гэдэг юм шаардлага бол бас тавихгүй байгаа шүү. Тэгэхээр энэ бол маш том боломж гэсэн. Тэгэхээр та бүхэн 28 өдрийн амплаа ч юм уу өөрт яг нэг хэрэгцээтэй шаардлагатай байгаа өмнө бас авъя гэж бодож байсан бүтээгдэхүүн байх юм бол яг энэ 50% хямдралаар та авчиж болно. За тэгэх юм бол 50% хямдрал танд бас адилхан үйлчилнэ л гэсэн. Заавал энэ бүхнийг комор нав гэж бол бас тийм шаардлага тавиагүй байгаагаар онцлогтой. Камера мэдээж бол хүргэлт бол үнэгүй байгаа тий. Тийм, ер нь бол манай хот дотор бол үнэгүй хүргэлтийг хийдэг. За хөдөө орон нутгаас ч гэсэн хүмүүс нь холбогдоод бас захиалдаг. Эдгээр хүмүүст бол орон нутагт бол бид нэр унаагаар өгч явуулдаг байгаа. За мэдээж Улаанбаатар хотод байгаа хүмүүсийн тухайд бол бүтээгдэхүүнүүд маань хэр сайн бэ гэдгийг мэдхийг хүсэж явах юм бол бас хурж ирээд манай энэ төв офис дээр та бүхэн үйлчилгээнд орох боломжтой. За тэр маань юу гэхээр нөгөө массажинд үнэгүй ороод бүтээгдэхүүнтэй хэрэгжилж үзээд авах боломжтой гэсэн. За Түвшуудангийн Express Tower гээд байгаа. Түүний 12 давхарт манайх бол 1502 дотод. 1201 дотод. А тийм 1201 дотод бол бас байрлаж байгаа шүү гэдгийг хэлээ. Угаасаа амжиргүй лектор хүмүүс зүүн гарталт бол байгаа гэдгийг хэлэх юм зөв баха. За утсаар асууж аваад үзэгчид маань бол бас ирээд массажиндаа үнэгүй ороод бүтээгдэхүүнүүдээ бас хямдралтай өнөр худалдаж аваарэ гэж хэлэх байна. За бид нар ер нь бүтээгдэхүүн худалдаж авсан бүх хүмүүстээ бол энэ арсыг бол өнгөлөг толгоор за тэгээд бас өвчлөлийг арилгах юм үйлчилгээтэй V-line хэлбэртэй болгодог юм үйлчилгээтэй гадуур бол үнэтэй хийгддэг юм массажийг бол бас үнэгүй хийж өгдөг байгаа. За хүсэх юм бол та бүхэн үйлчлүүлээд бас массажны аппаратанд ороод иж болно. За манай энэ төв офис дээр ирэх юм бол бас манай энэ компани оруулж ирэн аль биесны эрхтэйгээр худалдаалж байгаас олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүд байдаг. Энэ удаад бол бид нэр онцлоод Бенемонт дээр бол 50% хямдралыг зарласан байгаа шүү. За ингээд мэдээж бүгдээрэнд нь тун удахгүй болох шинэ оны баярын мэндийг хүргэе. Мэдээж шинэ ондоо бол бүгдээрээ эрүүл аз жаргалтай, хамгийн гол нь бас дотроосоо ч гаднаасаа ч гэрэлтсэн бас сайхан миний ихтэй сайхан байхыг бол нийт охид эмэгтэйчүүд, эрчүүд бүх насныхаа хүмүүст бол хүргэж байна. За охид эмэгтэйчүүдийн хувьд бол өөртөө бас хөрөнгө оруулалтыг хийгээд манай бүтээгдэхүүнийг худалдаж аваарай. За харин эрчүүдийн маань хувьд бол ээжтэй одоо их нэртэй тийм хайртай эмэгтэйдээ баярлуулах хамгийн гол зүйл бол тухайн хүний гоо сайханд нь эрүүл мэндэд нь оруулах хөрөнгө оруулалт гэдэг. Тэгэхээр гоо сайхан болоод эрүүл мэнд аль алинд нь ашиг тустай хор нөлөөгүй манай Бенемонтын бүтээгдэхүүнүүдийг бас хямдралтай хувьд нь авч хэрэглэж бэлэглээрэй гэж зөвлөж байна. За ингээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэж байгаа үзэгчдэд би утасны дугаар хэлээд өгье. 95 95 64 92 80 77 99 гэдэг утасны дугааруудаар холбогдоорой. За ингээд баяртай.